Улсын хурлын нэгдсэн чуулган завсарлаж гишүүд тойрогтой ажиллаж байна. Батлагдсан хууль их хурлын тогтоол шийдвэрийг иргэдэд танилцуулахаас гадна иргэдийн санал бодлыг сонсож байгаа юм а. За улсын их хурлын гишүүн Эдвард Хэдэн аймгийн 8 сум 1 тосгон за 40 багийн 4000 гаруй иргэдтэй уулзлаа. За төрийн үйлчилгээг сайжруулах, ажлын байр нэмэгдүүлэх зэрэг иргэдийн асуултад хариулт өглөө. Мөн аслагдсан сумдын иргэдэд дэд бүтэц хүргэх зөвхөн телефон нэвтрүүлэх зэрэг ажилд онцгой анхаарахар болсон байна. За цар тахлын улмаас улс орнд эрхэл өрөө тогтож эдийн засгийн хувьд хүндхэн нөхцөл байдал үүссэн. За энэ асуудыг хохирол багтаа даван туулж иргэдийн амжиргааг сайжруулахад улсын их хурл онцгой анхаарж байгааг гишүүн Эдвард хэллээ. Мөн төрийн үйлчилгээний албан агчдын цалин урамшууллыг энэ цаг үед нэмэгдүүлэх, за хөдөөд ажиллах хүчийг сайжруулах, за ерөнхий боловсролын сургуулийн багш нарын мэрэгжил ур чадварыг нэмэгдүүлэх гээд олон талт ажлууд хийгдэж байгааг за сум орон нутгийн иргэдэд дуулгалаа. За иргэдийн өмнө тулгымцсан асуудлыг шийдвэрлэхээс гадна улс орны хувьд шудраг бус олон зүйл байгааг иргэд мөн энэ үеэр шүмжиллээ. Ялангуяа хөгжлийн банкны асуудал арт иргэдийг дэндүү басамжилсан, за хэдхэн эрх мэдэлтэн иргэдийн бүх боломжийг хулгайсан үйлдэл боллоо. За ийм асуудалд улсын хурал хатуу хяналт тавихыг иргэд хүссэн байна. Шудраг усны тэмцлийг бол бас цаашаа үргэлжлүүлэх ийм л одоо хүсэлтүүдийг иргэд бол эхэлж байна. Яг тэгэхээр одоо энэ хөгжлийн банкны асуудал бол одоо Монгол улс даяар л одоо яригдж байгаа байналаа гэж ингэж бодож байна. Яг тэгэхээр өнөөдөр ингээд улс төсөн баг болгон дээр л энэ хөгжлийн банкны асуудлыг бол одоо бас иргэд олон нийт маш их сонирхож энэ одоо цаашдаа хэрхэн яаж шийдэгдэх үү гэдэг дээр бас анхаарлаа хандуулж байгаа шүү. За нөгөө талдаа бол одоо улс орны хэмжээ энэ цар тахлын эсрэг авч хэрэгжүүлэхээр төлөвлөсөн энэ шин сэргэлтийн бодлого, энэ оюутлын арга хэмжээ, энэ бүхэн бол одоо бас Монгол улсын эдийн засгийг цааш нь хөгжүүлэх, тэлэх ийм одоо болцоог олгож байна. Нөгөө талдаа одоо төрийн өмч хөрөнгнөөс, нийтийн өмч хөрөнгнөөс ямар нэгэн байдлаар хууль зөрчиж өөрсдөө давуу эрх олгодог энэ одоо зүйлүүд энэ хөгжлийн банкны энэ одоо дулаан шуугиан та энэ үйл явдлууд зөв талдаагаар шийдэгдснээр бол цааш та Монгол улсад бас нэлээд одоо хомигдчих гарахгүй байх ийм одоо нөхцөл бүрдэх юм байна гэдэг дээр бол иргэд бас нэлээд одоо хүлээлттэй байх шиг байна. За цаашдаа хинтээ амигт анхаарах хэд хэдэн асуудлууд байна. За тухайлбал Дэлгэр хаан, Цинхэр мандал, Жаргалт хаан сумдыг дамнан оршдог отрийн бүс нутгийг зөв зохион байгуулалтанд оруулах, за мөн Чингис хот Бүндөр сумын үндэсний усны хамгаалтыг сайжруулж, за дотоодын зэргийн анги салбартай болох зэрэг асуудлуудыг иргэд нэрлэж байна. За дээр нь хөдөөгийн анслагдсан багуудад үүрэн холбооны сүлжээ нэвтрүүлэх нэн шаардлагатай байгааг онцоллоо. Чадах боломжтой зүйлүүг бол одоо чаднаа болгоно гэсэн юм зүйлээ. Чадахгүй боломжгүй зүйлүүг бол газар дээр нь боломжгүй гэдэг л хэлэхээс аргагүй. Тэгэхээр хүнд итгэл төрүүлээ, найдвар төрүүлээ, судлаа, эргэж хариу хэлье гэдэг ийм бүрхэг хариултууд бол хэрэггүй. А тэгвэл манай аймгийн арт иргэд бол бас би түүхэн яг одоо иймэрхүү зарчмаар ажиллаж сурцсан учраас хэрэгтэй самраа болох гэж ойлгож байна. Нөгөө талдаа бол ард иргэдийн хувьд бол одоо энэ улсын төсвийн болон орон нутгийн төсвөө хийж байгаа хөрөнгө оруулалтууд дээр бол сэтгэл хангалуун байна. Гүйцэтгэл чанар дээр нь одоо онцгой анхаараа гэдэг юм зүйлүүд хэлж байна. Одоо ингээд энэ жил бол одоо үйлчлэлтийн байдлыг сайхан одоо байна. Тийм учраас бол малчтын сэтгэл зүйнгээр за мал одоо тарга твэрэг сайтай юм байна. За тэгээ малчтын маань хүсэж байгаа зүйл бол одоо энэ өөр холбооны сүлжээнүүдэд одоо бас оруулж өг. Энэ тал дээр онцгой анхаарах чинь гэдэг юм зүйлийг тавьж байгаа. Тэгээ таймга сонгогдсон хурлын одоо гишүүдийн хувьд бол одоо бас энэ зүйл дээр нэлээд сайн онцгой анхаарч ажиллая. Тэгээд одоо аймгийнхаа манай аймгийн 89 багийн 30-аад нь бол одоо сумын төв, аймгийн төвийн багууд гэдэг бус нь бол одоо хөдөөний багууд байгаа. Тэгээд энэ багууд дээр сүлжээ бий болох ажлууд бол бас хийгдэд явж байгаа. Тэгэхээр энийг өшөө цаашаа эрчимжүүлэх шаардлагатай байна гэж ингэж үзэж байгаа. За улсын хурлын нэгдсэн чуулгын эхлэх болоогүй байна. За одоо үлдсэн хугацаанд үлдсэн сум орон нутгийн иргэдтэй уулзаж санал бодлыг нь сонсно. За нийт тулгымцсан асуудлуудыг яамд хамгийн газарт уламжилж, за хууль эрх зүйн орчинд нь зохицуултыг нь шингээх ажилд онцгой анхаарна гэдгийг иргэдэд дуулгалаа.